Something Байна. За, өнөөдөр бид хоёр 99% биелүүлж чадахгүй шийтгэл бичлэгийн 3 дахь дугаар эхлэх гэж байна. Энэ удаагийн тоглоомнууд маань бас маш гоё сонирхолтой байх байх. Мэдчин бас зүүн зүүн шийтгэл байгаа штэ. Надад ч гэсэн байгаа. Дойрд ерөөсөө нэг бид бичлэг хийж ингээд өрсөлдөж нэг эсрэг нэг нэг тоглоогүй. Бүр ингээ өдмөр санагдаад байгаа байхгүй. Цаанаасаа би бүр ингээд цос буцлаад байна. Чи тэгээ гурван шийтгэл гурвуулыг нь биелүүлчих үү дээ андаа. Би шийтгэл тал дээр ямар ч асуудалгүй. Үгүй маань хожигдчих үү дээ л гэж яахгүй юу. Тэр тал дээр чи санаа зоволтгүй. За. Эхний тоглоом руу оролцгаая. За, тэгэхээр одоо тоглоомд орцгооё, guys. За, миний эхний тоглоом Tetris. Би угаасаа Содод бол хэлсэн л дээ, яг дахиж ийм тоглоом моглоом тоглохгүй гэд. Тэгэхдээ энэ тоглоом бол өөр. Яагаад гэвэл би хамгийн анх тэнцээ Испанд очичоод Facebook-ийг би бол Tetris тоглох гэж нээсэн байхгүй юу. Содыг бол энэ Tetris Metris тоглож исэн гэж бодохгүй байна заяа. Миний ранк бол тухайн үедээ 100 гэж явдаг гэсэн байхаа. 100 хүрч исэн. Тэгээд бас л 22 дугаар тачигна шүү дээ. 22 дугаар тачигна шүү дээ. Энэ блиц төрлийн тоглоом заяа. За. Энэ болохоор 2 минутанд хэн нэг оноо авах бол үзэх гээд байгаа байхгүй юу? Өө яадаг билээ бэ чи та? За байж та. Эхэлсэн шүү. За, ойлгоц. Би угаасаа саначлаа. Guys. Энэ бол ер нь бол ингээд өрөө явчих хэрэгтэй л те. Ээ. Хүүе. Андаа би энэ төсөлчжээ. Йоо. Чи аймар юм шүү андаа. Ийм дүрс бүтээнэ чи хэцүү шүү дээ бас. Аймар би чи анхаарал бичээ сарниулаад байна. Йоо. Йоо. Аймар аймар. Аймар шүү дээ. Тэр хоёр нүд юм хайшин энэ одоо. Нүдтэй. Е. Бараг амьтан бүтээгээд байгаа юм шиг энэ. Аймар байгаа сте андаа. Чи энэ буруу хүнээр оролдлоо доо. Аа. Мачи, мачи. Хөөе, энэ андаа оноо нь яаж явдیں? Оноо нь тэгэл тэгсгээл явна да. Скор энэ 1100 оноотой явж байна. Энэ за тоглодог хүмүүс нь би аймар удаан тоглоогүй. Гэхдээ би зүгээр Содыг энэгээр хожчих байх гэж бодоод байгаа байхгүй. Guys. Бид хоёр хэн хэнийг яаж тоглодгийг үнэхээр мэдэхгүй, анх удаа харж ин дээ, миний хөхий нэл хүрч байна. Чи бол яаж моц энэс сайн тоглоно гэж бодоод байгаа юм уу? Сайн байхаа. Бас удаан харцгаая тий. Энийг эвгүй л олчлаа да. За чи андаа дахиад нэг халдна гэж байх уу? Ганцаар л юм уу? Ганцаар л. Хөөе вэж та энэ миний хороо бүр эвлээ яасан байна. Би нөгөө дандаа нөгөө нэг аймар хичээл мичээл хийсээр байгаад. Тэгээд л хичээл дээр. Ти спин гэж мэдэх үү андаа. Хөө андаа миний цагийг хараад өгөөч. 28 секунд. 28 секунд л үргэлж надад цаг байгаа юм уу тий? Тий. Одоо бол чи 100000 оноод авцсан явж байна. 100000 ч гэсэн их байж магадгүй шүү. Би энэ тоглоомыг чи мэдэхгүй. Яа, энэ аймар хэцүү юм байна guys. Оо. Би бууны цаг нь өөрөн дээр яваад байрлаа. 16,400. Яа. Ер нь бол 16,000 бол сайн л оноо л хал та. Ер нь бол чамайг hodсон бохоо да. Яг мөнгөөр бодоход их мөнгө биш л дээ. Тэгээ анда чи миний ер нь хэзээ ч харж байгаагүй лөө Tetris метрис тий. Ерөөс харж байгаагүй шүү дээ. Чи тоглодог байсан юм нэрнгээсээ? Үгүй эгүй. За болцгоо. Чи худлаа мэдээд шүү дээ. Одоо яа Space тий. Space. Өө за шаашаа өөй. Yes. Юу чи сая яаж орч уу? Тэр жингчлээ. Өө би тэгтээ мууч чи. Аа. Пуста. Ээ. Ой. Оо. Оо. Жон лапарчлаа. Ай. Өө би аймар болчих. Ее. Ее. Хайр урц юм алдчихлаа шүү дээ. Молч. Би тэгэхдээ анханаас юу ч хэлээгүй шүү андаа. Хоёулаа тоглоомоо ярьж байхдаа л юу тоглоом үүсч чи Тетрис шаа юм хэлж өөрөө л хэлсэн шүү. Чи одоо ямар завтай байсан та. Чи одоо энэ хараал эзэн энэ тоглоомод энэ наадгийн Тетрис хүртэл тоглолчт юм аа. Хаашаа юм бэ? За нэр хорооных нь хорд морд яагаад байгаа юм бэ? Би тэгэхдээ 100 муу даваагүй дээ бол бас тий. Йой, муурнаасаа цочлоо шүү дээ. За тэгээ шийтгэл рүү орох уу? Оо ямар тэнэг юм бэ ёо. За хамгийн эхний шийтгэл. Намайг чихмийг цоолоод аймар өвдөглөө л дээ. Одоо би сайхан wax бэлтцэн байж байна. Йой, чи аймар халуун юм уу? Чи аль хэсгийн үс авахулмаар юм? Шууд толгойн шааж. Амраад байгаарэ. За шууд сууг. Яа, анда сууч аймар эмзэг штэ. Хөл мөл байж болохгүй юм. Сууг. Зөвхөн сууг. Сугал юм. Тэгээ би одоо яах юм? Хэвтэн штэ чи одоо ингэ нөгөө Титаник шиг ингээ зураг зураглаж байгаа Rose шиг. Нааш аймар өвч. Нааш чи ийм шингэн юм дээс харж байгаагүй дээ би. Мэдэхгүй би бас анх удаа л харж байна. За сууг мог ингээд тэгээд андаа олон нийтийн үзүүлэх нь зөв юм уу? Зөв штэ. Йоо, яа тэнэг юм бэ. Йоо, ямар их үстэй. Йоо, яа. Уучлаарай ард түмээ ёо. Наа чи халуун халуун юм шүү дээ. Аймар халуун бараг түллээ. За буцаад байгаа чи юу? Ээ наа. Өө андаа түлээд байна өө. Өө андаа. Өө наа чи андаа лааны тос тусаж байгаа юм шиг байна өө. Одоо яг аваач тэгэл. Одоо чи хадах ёстой бол би бас анх удаа л харж Йоо яа. Би одоо үлээг зөв ч юу борооч юу. Одоо би хүлээж чинь одоо бүр бомбоогод нү. Андаа хөө. Юу бомбоод байгаа юм? Wax wax. Булчирхай чи болов. Суун булчирхай. Сууны булчирхай мулчирхай цочоод аймар шүү дээ. Энэ бараг цочцоо. Йоо. Өө энэ болцсон юм шиг. Гарнаа өө. Болчих. Тэр аа. Юу наа чи салахгүй юм шүү. Йоо. Андаа ой. За байж ой. Байж андаа. Чи энэ яаж татах чинь дээр доороос нь дээш нь дээрээс нь доош нь. За чи сон чи. Юу гэдэг наа чи заавар маавар байдаг юм уу? Байхгүй л үү. Буцаад байгаа чи мэддэг юм уу? Мэдэхгүй юу юм мэд. Йоо чи яа. Үгүй яах ёстой юм лөө? Энэ аймар аюултай шүү дээ за байж. Яа. Йоо ямар. За татсан татсан. Яа яа яа. Яа. Ямар сэжиг юм бэ? Харагдaan да. Би чи цус гарч. Ээ та. Нөгөө талын болох байна да. Баахан цус гарч юм. Нэрээ одоо Нэрээ. Би тийм шүү. Чи андаа ингээ өвдөж өвдөхгүй шийтгэж болдгоо юм. Энийг нөө юунд нь нуугаад байгаа юм би харуулж байна. Йоо энэ ямар аим муухай болчлаа юм бэ. Уучлаарай. За зөв. Дараагийн тоглоомоор уулзацгаая guys. Тэгээ хоёр дахь тоглоомоор уулзгаа. Хоёр дахь тоглоом аймар бие хүч шаардсан хэцүү тоглоом шүү. Би бол бие хүчний тоглоом гэж байгаа алдсан шүү дээ. Ой ой. Дуусах байсан юм. Яа! Хөлс гараад ийн үү? Энэ ялч юу? Йоо ямар аймар хөлс гарав. Энэ арай. За хоёр Ямар муухай. Би спорт гэж хэллээ сте. Тийм ээ. Ялчгүй би спорт байна. Би чамтай барилцсанаас илүү ядарлаа сте. Аймар ядардаг юм байна guys. Энэ ямар үзээтэй тоглоом бэ вэ? Аа зэ үнэхээр барсангүй. За за. Баяр хүргэе. Тэгээ шийтгэлээ. За зэ. Гарч байгаа биелүүлээ. За гарцгаая. За, бид нар шийтгэлээ биелүүлэх гээд хүрээлэн дээр хүрээд ирлээ. 3 хоног инээлэх хэвээр онигоо яриад. Гэхдээ заавал инээлэх нь. Инээхгүй бол тэгээд тооцохгүй цаашаа яваал энэ хэдэн ч хамаагүй. Гурван хүн инээчихэл юм бол тэгэл болчих юм байна шүү дээ. Инээхгүй бол яриа л яваад хана тий. Онигоо яриа. Тэгээ би үйлдэл мүлдэл юу ч хийсэн болно шүү дээ. Ер нь инээлэгч л тий, инээлэгч л юм яриа л инээл. Тий. Гэхдээ аль болох яриа. За яг үйлдэл хийж болно бол. Окей. За, эхлэх үү. За эхлэе эхлэе. За тэгэхээр инээлэх хүн инээлэх. Би ер нь шийтгэлээ биелүүлж байгаа юм чи юу л да. Инээх магадлалтай хүн дээр шууд очиод явчихъя гэж бодоод байгаа байхгүй. Гэхдээ шийтгэлийн хувьд бол би гурван хүн дээр очиод нэг онигоо яриад гурванг нь инээлгэчихвэл дуусчих юм шүү. Үгүй юу? За тий ер нь тийм байна. Тэгэхээр тийшээ очъё. Гурван хүн дээр очиод шууд онигоо яриад л мэн үү. Би та гуравт гоё онигоо яриад гэсэн. Нэгдү байхгүй юу? Нэг Өө тэр чинь юу явдаг гэж. Нэг амьтан явж идэм аа. Нэг зараа явж ижээ. Зараа явж иж байгаа нүхэнд унчдаг байхгүй юу? Тэгээд өдөржин мацаад гарч чаддаггүй. Тэгээ бодож бодож байгаад гэртээ хариад шат тавтай гаръя даа гэж. За гурван шийтгэл амжилттай баярлалаа. Өө юу гэж байгаа юм би чи гурван хүн инээлэг гэж. Тийм шүү дээ. Энэ чинь гурван төрлийн гурван хүн биш байсан юм уу? Гурван янзын хүн дээр очиж шүү дээ. Одоо гоё тэр бөө хүмүүс дээр очиод шууд инээлгэч л та. Ганц онигоо бүрээ ганц онигоо яриач шүү дээ. Онигоо яриад л дээ. Ээ. Би нэрээ эмэгтэй хүн хаягдж явсаас эрэгтэй хүн хаягдж яваагүй юм. Үзээгүй юм. Нэг зараа явж байгаа байхгүй юу? Явж байгаа нөхөн онцтой. Тэгээ өдөржин мацаад ингээ гарч чаддаггүй байхгүй юу? Тэгээ бодож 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 гэртээ хараа шал авчраа гаръя даа гэж. Хээ. Онигоо салчих юм уу? Хай. Би онигоо яриад байгаа гоё. Гоё ганц онигоо л яриад. Онигоо гоё онигоо. Онигоо сонсоо. Нэг октод аймар гоё онигооноос төрүүлээ энийгэд байгаа. Яриаг байх чи энийгэд байгаа. За нэг зараа явж ижээ. Явж явж байгаа нүхэнд унчдаг байхгүй юу? Тэгээ өдөржин ингээ мацаа гарч чаддаггүй. Тэгээ бодож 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 гэртээ арай шат авчраа гаръя даа гэж. Галзуугийн эмнэлгийн гурван хүн байдаг байхгүй юу? Гурван хүн жоох нэг галзуугийн эмнэлэг байдаг. Тэгээ эн чинь за энэ өвчтөнгүүдээ нэг шалгаад тий эрүүл үгүйг нь шалгаад нэг тест явуулчих даа гэдэг байхгүй юу? Тэгээ эхний өвчтөн дуудаад 6 гүрчхэн 6 гэж асуудаг байхгүй юу? Тэгсэн чинь эхнийх нь бодож байгаа 2 дугаар сар гэж тэгдэг байхгүй юу? Тэгсэн чинь өө энэ болоог байх юм галзуу байгаа юм болъё доо гэл. За тэгэл дараагийн хоёр дахь нь дуудаад 6 гүрчхэн 6 гэж тэгдэг байхгүй юу? Тэгсэн чинь 1000 гэж тэгдэг. Тэгсэн чинь өө энэ нөгөөдхөөсөө бараг 7 дээр юм биш үү гэл. Болж байхгүй юу? Гурав дахь нь дуудаад 6 гүрчхэн 6 гэж тэгдэг. Тэгсэн чинь бодож бодож байгаа л 36 гэж тэгдэг байхгүй юу? Тэгсэн чинь өө ашгүй дээ ганц зун ч гэсэн хариулчлаа. Чи яаж хариулна олчих гэсэн чинь мянгагаа 2 дугаар сартаа хуваагаад. Инээдтэй л. Жаахан хичээгээ инээдсэн үгүй юу? Яг тийм мэддэг онигоо өөдөөс ирээд тахаар инээд өрөөдтэй биш. Хариултыг мэдчихэж байгаа болоо. Би саяны онигоо тэр чи бүр газар бах юм лээ. Тэгээ надад бол бүр аймар жаргалтай байна надаа. Ийм шийтгэл өгсөнд баярлалаа. Гадаа бүр кино юу? Тийм тэр аймар гоё наа. Нэр миний бодол гэж жоохон гайхаад өгөөрэй. 3 2 1 арлын. Яа. Өлөг гүрвэлийн аварга би бариг ертөнц дагаагүй болов өндгөө. За хамгийн сүүлийн тоглоом. Chicken би хүчээр үзье гэсэн тий. Тэгээд жинхэнэ бие хүчээр үзнэ. Хэдэрийн 3-аар тий. 3-аар. Түрүүлж 3 3 болсон л тий. За бо 5 гэсэн үг. 1 2 3. Чи ямар урт юм бэ? За явсаа. 2 Өө 3. Эхэлж. Яа! Ямар хэцүү вэ? Too easy. Амархан байгаа сте guys. Боломжгүй харагдаж байгаа сте. Яа. Яа. Тэр хөлний хөл альтраач. Хөл явсан уу? Онслоо сая. Уналгүй яах юм бэ? За онс шүү дээ тий. За 3-0. За залуучуудаа нэг чимээ гаргая. Ямар муухай юм бэ? Баярлаа. Миний тоглосон хоёр тоглоом дээр үзэгч байгаагүй шүү дээ. За яг үзэж байгаа та хэд намайг дэмжиж ирээч. Тэгээ шийтгэл чи уус ёрын байх хөө гэж би бодож байна. Ёрын юм бодно шүү дээ. За окей тэгээ шийтгэлээр шийтгэлээр уулзацгаая. Хүүшээ ямар хөөрхөн юм бэ? Хүрч болох уу? Эрхлүүлж болох уу? Аа. За. Өдөржин л шийтгэл биелүүллээ. Гоё юм тий. Гоё юм. Энд чинь ямар гоё юм бэ? Ядарч байна. Хоолон бол хүмүүс тэрэлж мэрэлж яагаад яваад байдаг юм. Тэгээ энэ хүртэл үзсэнд баярлалаа та бүхэндээ. Нээрээ sub аа дараарай. Содон маань намайг бүр ингээ сүүлийн юм байнга загнаад байгаа. Sub аа дараад, like дараад, comment бичээд, хонхоо дараад, тэгээ хонхоо бас дарна. Тэгээ дараагийн бичлэг хүртэл түр баяртай guys. Тэгээд Something байла. Баярлалаа.